Цагдаа Презел. Сайн уу? Сайн уу сүү? Өнөөдөр юу олсон бэ? Би явган хүний замаас задгаа мөнгө олсон. Аа, 5 цент. Ингээд л болоо юу? Инээдтэй юм аа. Вөө! Чи зөндөө олон алга болгосон зоосыг буцааж өглөө. Жинхэнэ баатар юм аа. Үгүй дээ. Ингээд нэрээ чи хин бэ? Хоёлаа танилцах байхаа. Аа, мэдлээрээ. Энэ бол цагдаа Прецел. Манай чинээр орсон юм. Сайн уу иргэн? Би цагдаа Прецел байна. Танилцахад их таатай байна. Хөөх, шин цагдаа юм байна штэ. Яагаад манай цагдаагийн хүчинд орё гэж шийдсэн юм бэ? Би тархины мухлаг хотод их тайван шудраг ёсыг тогтоож бүх хорон санаатнуудыг барьж хорно. Хөөх, яста янзтай. Нөгөө дэрэмжлэг бас л барьж чадаагүй болол той. Их муухай аштай байна. Энэ өмхий бясалгыг дээ. Ахаад банк дээрэмхээс өмнө барих хэрэгтэй байна. Мөрдөгчдөө өнөөдөр хичээж ажилласанд их баярлалаа. Чи хээ юм? Би шинээр орсон. Намайг цагдаа Прецел гэдэг. Та хоёр шиг мундаг мөрдөгч болоод муу хүмүүсийг барих нь үргэлж миний мөрөөдөл байсан. Йоо, муу хүмүүсийг барих аа. Наад том нүхээрээ муу хүмүүсийг барих гэж байгаа мó. Хэрэгтнүүдийг барих амархан гэж санаа Наад юу? нүхээрээ чадахгүй шүү. Наад нүхээ басгачаад буцаад ирээрээ. Чи зүгээр үү найзаа? Тэр хоёроор яадгийн хизээч бууж өгөлгүй сайн хичээвэл чи агуу мөрдөгч болно. Санаа зовлтгүй намайг юу ч мөрөөдлөөс минь салгаж чадахгүй. Ач! Буцаад ир. Болгоомжтой байгаа чи би энэгээр явж байна штэ. Чи яаж мөрдөгч боллоо? Дараа чи машин руу явнаа. Хөөе чи. Миний машиныг яах нь вэ? Өө, танд торгуулийн хуудас өгөх гэж байна хадагта. Юу? Намайг танихгүй байна уу? Манай нөхөр цагдаагийн дарга юм шүү. Юу ч мэдэхгүй байж. Чамайг нөхөртөө хэлнэ дээ. Надад чадах юм гэж байхгүй юм дөө. Яаж агуу мөрдөгч болох вэ? Төрүүж давсархага. Наад бөмбөгөө шидчих. Банд, юу гинэ? Дараа нь үнэт хэдлэлийн дэлгүүрээр орё. Ах дүү бислэг байна. Аа? Цагдаа байна. Хөөе, бүх хүндэд Прецел байна. Би ах дүү бислэгийг харлаа. Юу? Хаач гэж байна. Бөмбөг буцааж өг. Захираг руу шидэж байхад Замаас хол хамгийн хорон санаатай дайснууд явж байна. Бөмбөг буцааж Аавыг өгөө. мэдгүй чи. Бөмбөг өгөө л дөө. хэрэгтнүүдийг зугтаалгачихсан юм уу? Би толгойд бөмбөг ороод гацчихсан юм аа. Шалтаг доожж байна уу? Чамайг энэ мөрдлөгөөс хаслаа. Юу? Чамд хийж чаддаг юм байна уу, Прецел? Сайн ажиллаа цагиргэн толгойтоо. Хэрэгтэн биш сагсны бөмбөг барьсан байх шиг. Би нэг ана. Ой, миний ээлж, миний ээлж. Хоёр нөхрөө хоёулын руу наруулвал 10 ана шүү. Тэр чинь их хэцүү шүү. Цагдаа Прецел байна штэ. Энд юу хийж байгаа? Сүү юу? Яста гоё яла. Хөөе, Прецел яасан бэ? Прецел. Прецел. Ой, том бачаад уйлаад байх юм. Бас цагдаа юм байна штэ. Тийм юм болсон байх нэ. Тийм ээ. Яаж залруулах вэ? Аа, би мэдчихлээ. Эргэлзэх хэрэггүй. Яах ёстойг ноён талах сайн мэдэн шүү. Ноён талах уу? Нүх чинь асуудал болоод байна гэж юу? Ажил тарсны дараа ирсэн дуучлаарай. Аа, зүгээр дээ. Дандаа ингэдэг юм. Эрхмээ та миний нүхийг бөглөж чадах уу? Ноён талхаа та хийж чадах уу? Мэдээж болно. Гэхдээ үнэхээр нүх чинь асуудал гэж үү дээ. Ресэлний түүхийг сөхвөл угаасаа нүхтэй байдаг юм. Ноён талхаа танаас гуйж байна. Миний нүхийг бүүглээд өгөөч дээ. Энэ нүх мөрдлөгөд саад болж болохгүй. Чи хүсч байвал тэгье дээ. За, эхэлцгээе дээ. Прецел хайж гэж байгаа юм бэ? Нүхээ яах болж байна? Битгий хөдөл. Хоёрыг барина доо. Яршигтай цагдаа нар. Энүүгээр зогсоогаад өгнө. Энэ чихэртэй бүг мөнгөөр авсан болж шүү. Шоколадтай үрэл цагдаа нарыг ойрч болохгүй те. Дэдэнд юугаа шоколадтай үрэлний буунаас болж би ойртож чадахгүй байна. Сумнаас нь бултаж чаддаг ч болоосоо. Надад даатгачгаа. Ой, Шинкава, битгий ой. Ирэмжид буутай. Хайрын амиа битгий гарцуу. Би чаднаа. Юу болоод байна? Өгтөрч гисэн байх та. Шоколадтай прецел болгоод өгье л дөө. Болгоомжтой. Гэгэн хартах минь гэж. Бүх сумнаас бултаж чадаа. Энэ шоколадтай буу хэрэг алгаа. Зүгтээ. Хөдөлж чадахгүй байна. Хөдөлж чадахгүй байна. Энэ чи ямар хачин гав вэ? Мултарч чаддаггүй. Намайг тавь. Би буцаад шорнолж болохгүй. Би чинь тансаг хоо. Машин дор. Ай ай, үс муухай болгов. Ой, Шинкава. Мундаг байлаа. Өө, баярлалаа мөрдөгчөө. Хөөе, Прецел. Чи сая супер баатар шиг байлаа шүү. Мундаг байна жаала. Зүртэй юм биш ээ. Би зүгээр л ажиллаа хийж байсан. Сүртэй биш гэж болохгүй. Чи сураад ас болтож цагдаа ах トゥ бисгийг барьж шударга ёсны өмнө авчирлаа штэ. Хэтрүүлгээ болоо. За тэгвэл одоо наад нүхийг чинь бөглөх үү дээ. Үгүй. Яагаад? Би бол Прецел нүхээрээ бахархаж байна. Энэ нүхээ ашиглаж надад заяасан энэ бэлгээрээ гэмт хэрэгтнүүдийг баривчлах болно. Тийм ээ. Өөртөө үнэнч байхаас өөр чухал юм гэж юу байх вэ? Чи ёстой зөв сонголт хийсэн байх шүү. Сайн уу талхаа? Сайн уу сүү? Сайн уу? Шоко. Сайн уу? Зайцхан. Аль хамтдаа. Супер супер Бүгдээрээ супер гоо. Бүх юм сайхан байна. Супер супер гоо. Бүгдээрээ супер гоо. Талхын усчны газар, та нарын байх газар, хэн бүхэн сайхан санагддаг газар. Хамгас онцгой хатан хаан чахарлын төвлөн байна. Харин би түүнийг хизээж болохгүй. Талхай өөдөө байна. Чиндэр ганцаараа биш. Талхын ус чин байна. Наашаа нийлээ дуудаарай. Хамтдаа хүсэл чинь юу тэмүүлж байна. Хүрхэд нь юу тэг болж байна. Өөрийгөө чилөөрөө бүтээн найз мэн. Мөрөөдөхөө мөрөөдөх чинь бид хамтдаа биелүүлье. Бид чиний тал болж бүтбий бобожог босоод хамтдаа дууж божигдээ.